Одоо чи ингээ бодоод үз. 7 хоногт нэг хоёр удаа дунджаар бэлгийн харилцаанд орж байна. Тэр хоёрчгүй хүн бэ? За, хоёрчгүй хүн байгаа. Тэгээ за нэг гэ тооцъё. За, 7 хоногт нэг удаа, за үсрээл тэр нэг 20 минут. 15-аас 20 минут л болж байгаа дунджаар. 7 хоногт нэг л удаа. Тийм л их та одоо тий. Тэгэл ингээл болоо. Тэгэл ингээл яваад байхаар чинь чи яаж хөгжих юм? Тэгээ нэг хэвээ уйдна гэдэг чинь өөрөө энэ угаасаа ойлгомжтой шүү дээ. Тэгээ юм чинь хөгжин тэлнэ гэдэг чинь заавал тэрэнд цаг, хөрөнгө оруулалт, хүч хөдөлмөр гарч тэр чинь тэлэлт явд юм аа. Тэгэхээр чин сексийн хугацаагаа олшруулах хэрэгтэй, тэрэнд анхаарал хандуулах хэрэгтэй, нэмж судлах хэрэгтэй, турших хэрэгтэй л гэсэн үг байхгүй. Тэгэхгүй яг энэ ингээд 7 хоногт нэг л тэгээ нэг удаа 20 минут хийгээд тэгээ тэрийгээ хэвийн ингээд уйдгартай гэдэг л тэгэхгүй яа тийм шүү дээ. Угаасаа л тийм байж шүү дээ угаасаа гэдэг рүү л орно гэсэн үг. Soul Lab-ийн ерөнхий ивээн тэтгэгч дэлхийн хамгийн нимгэн живх Baby Lab ажиллаж байна.